хэрэгтэн зург мөрдөлтэй туунаас унхан хүртэл эндээгүй зурн солбуур дээгүүрэн асхат гаргуул залдахтай найхан монгол морж минь санаанаар сэтээч ахгүй юм. Үтхийн харамхуйгаар хүүгэн уйхад адууга манаад гэж өвгдийнхэн үеэ сэлдэнсэн минь өлгий дотроо жирхэн мороо зүгэл гэсэн юм. Хонин цэлбүүр барж үгээгүй өрч хоёр нүдэн сэргэж адуу гэхээр хөнгөрөөж мураасан адууны хажуугаар өнгөрчөддөг бөөчдөг юм. Зурн солбуур дээгүүр нь алхаж гаруул алдахтай найхан монгол морьд минь санаанаа сэлээж гарахгүй. Өнгөр сайхан доохон төрчил уяаг нь тааруулаад олхон газар унаж явахад олгоргоорон үй сүнсгэн наадаад тоосон доон Аттаа хайрхан харсан бүхэн шоолж айлсахтан үн хайрцаж ихлэх дэлийгэн сумгаж зүүлийгэн шуусан дэлхийд ганцхан монгомарж зурн солбуур дээгүүр нь алхаж гаргуул алдахтай сайхан монгомарж минь санаанаа сэтээхгүй юм. Зургуухан уурлаж хүндүсэгдэг сонгуухан газар явн явнгаа сайжирдаг миний өөрийн хийг ялгаж яахан бүхий өрхөдөг гэнэ бүхэд мэлхуудаа тавьж үн замгийн өнөөдөр нээс тутууя нуслаа нээс тутууя нуслаа алхаж гаруул алдахтай сайхан монгол морьд минь санаанаа сэтээж ахгүй. Да, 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 да
Ай, я вот туда, а я вот туда. Ай, вот туда, да, что? Ай, вот туда, да, что?